Нийслэлийн ерөнхий боловсролын 2 дугаар сургуулийн танилцуул. Түүхэн замнал. 1931 оны 12 дугаар сарын 16-нд Рапак техникумын бэлтгэл сургууль нэртэйг 1934-с 1935 оны хичээлийн жилээс хотын дунд сургууль 1948 оны 2 дугаар сарын 20-ны өдрийн 10 дугаар тогтоол Сухатрын нэрэмжит сургууль боловчжээ. Одоогоор 158 багш ажиллаж, 3593 суралцагч, 19,000 метр квадрат талбайд 2 хичээлийн байртайгаар үйл ажиллагаа явуулж байна. Түүхэн амжилт. 2013 онд нийслэлийн эрсдэлгүй ээлтэй сургууль, 2014 онд нийслэлийн шилдэг сургууль, 2015 онд Монголын боловсролын шинжилгээ хэрэгжүүлэгч шилдэг сургууль, 2016 онд тэргүүний төрчид үйлчлэгээний оны шилдэг байгууллага, 2017 онд нийслэлийн тэргүүний төрчид үйлчлэгээтэй сургууль, 2018 онд дүүргийн тэргүүний сургууль, 2018 онд нийслэлийн тэргүүний сургууль цэцэрлэг шалгаруулах индексийн урамшуулал олох уралдаанд тэргүүн байна. 2019 онд шилдэг байгууллага. Хамт олонний амжилт бахархал. Монгол улсын гавьяд багш 16, төрийн шагналт 4, Эрдэмтэн 11, хөдөлмөрийн гавьяаны улаан төгийн годонд 5, алтан гац зоолонд 36, хөдөлмөрийн хүндэт медалд 11, ардын боловсролын тэргүүний ажилтан 89, зөвлөх 3, тэргүүлэх зэрэгтэй багш 33, заа харгаж 43 гэх мэт олон олон эрхмүүд ажиллаж байна. Урлаг спортын амжилтууд. Сухатар дүүргийн аварга шалгаруулах тэмцээний U14 наснд аваргын алтан медаль. Улсын аварга шалгаруулах тэмцээний U15 наснд шилдэг 8. Улсын аварга шалгаруулах тэмцээний 3-ыг үржих 3 U15 наснд хүрэл медаль. Сухатар дүүргийн U14 наснд хүрэл медаль. Улсын аварга шалгаруулах тэмцээний 2019 оны тусгай байр. Мөнх зэрэг ахлагчтай алх насны эрэгтэй баг тамирчид. Монголын хүүхдийн 6 дугаар их наадамд 2 дугаар байр мөнгөн медаль. Жилбүр уламжлал болгон зохион байгуулдаг Монгол улсын хөлбөрийн Баатар төрийн шагналт ардын жүжигчин дагвин лувсан шарын нэрэмжит хүүхдийн найрлууны шилдэг хамтлаг шалгаруулах 25 удаагийн уралдаанд нийслэлд шилдэг найруулж багшаар дуу хөгжмийн багш галхуу шалгарч гала тоглолтод амжилттай оролцсон. Монгол улсын хөлбөрийн Баатар төрийн шагналт ардын уран зохиолч Дэндвийн Пүрүдөржийн нэрэмжит эзэн заяа дууны цэнгүн наадамд оролцсон хүрэл медаль 2, тусгай байр 3, багийн дүнгээр 2 дугаар байр эзлэн амжилтуудыг гаргасан. Удирдсан багш галхуу ууган жаргал. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр зориулсан Монгол хүүхдүүд хүндэтгэлийн концерт найрал дууны дуулангийн сурагчид амжилттай оролцлоо. Удирдсан багш галхуу. Зорилго. Хүүхэд бүртэ чанартай боловсрол эзэмших тэгш боломж бүрдүүлэн суралцахуун тогтолцоог нэмэгдүүлж сургалтын чанарыг сайжруулах. Зорилтууд. Хууль эрхцүүлэн шинжилэл хэрэгжүүлэх, төрийн албаны ёс зүйн хэм хэмжээг сахин биелүүлэх. Сургалтын хөтөлбөрийн суралцахуун зорилтуудын залгамж холбоог тогтоон хэрэгжилт зохион байгуулалт ханган ажиллах. Сургалтын хөтөлбөрийн өөрчлөлт судлан хэрэгжилтийн биелэлтийг тооцсон үнэлгээ агуулга, арга зүг үр дүнтэй зохион байгуулах. Суралцагчдын мэдлэг чадвар, төлөвшлийн ахиз тооцсон шалгуур боловсронгуй болгох, үнэлгээг суралцахыг дэмжсэн тасралтгүй үр дүнтэй байлгах. Эхлэлний бодлого Монгол төчийн үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг сургалтын үйл ажиллагаанд судлагдхуун тус бүр тусган хэрэгжүүлэх. ЮНЕСКО холбоо сургуулийн үүрэг оролцоог нэмэгдүүлэн хүүхдийн эрхийг ханган эцэг эх олон нийтийн түншлэг харилцааг сайжруулах. Багшийн хөгжлийг дэмжин хэрэглэгдэхүүнийг бэлтгэх, зайны болон танхимын сургалтын явцын үнэлгээг илүү үр дүнтэй зохион байгуулах, чадвархийг сайжруулах. Мэдээллийн технологийн шинжилэл, хөгжлийн үр дүнг сургалтанд нэвтрүүлж хэрэглээ, чанар, үр дүнг тооцсон ажиллах. Сургуулийн нэрэмжит ажлууд. Судлаад хичээлээ тогтмол явуулж туршлагаа түгээн дэлгэрүүлдэг. Нээлттэй сургууль эцэгхийн өдрөлгийг жилбүр 2 удаа зохион байгуулдаг. Дотоодын сүлжээ веб хуудсыг тогтмол ажиллуулж мэдээлэлээр хангадаг. Сурагчдын бүтээлийн үзэглэн гаргаж, сурагчдад хөгжих боломжийг нээдэг. Бүхэл тушаал шийдвэрийн хүрээнд төлөвлөлт гаргаж, биелэлт хангадаг. ЮНЕСКОгийн холбоо сургуулийн хүрээнд дэлхийн боловсролын дэвшил хөгжилтэй илүү хурдтайгаар хөл нийлүүлэн урагшилдаг.
Захим орчинд Google G-Education ашиглан сурагч бүрийн онлайн хөгжилд анхаарч ажилладаг. Хүүхэд хөгжил хамгаалал. Суралцагч бүрийн гэрээс сургууль хүртэл аюулгүй зураглал гаргасан. Эшкол полиц эргүүл тогтмол ажиллаж суралцагчийн замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах ажилладаг. Мобикомос нийгмийн хариуцлагын хүрээнд хийж хэрэгжүүлж байгаа дата үнэгүй дугаар болох ажлын хүрээнд 216 сурагч 28 багш ажилтнуудад цахим хичээлд хамрагдах нөхцөл болцоог бүрдүүллээ. Эцэг ахсраг хамгаалагч нарт хичээлийн бус цагаар хүүхдийн аюулгүй байдлыг хангах, хичээлд хүргэн өгөх, хүлээж авахдаа заавал насанд хүрсэн хүн байх ёстойг анхааруулан сэрэмжлүүлж, гараас гарт хариуцлагын гэрээ байгуулан ажиллаж байна. Сургалтын чанар сайжруулах чиглэлээр. Судлаан суурилсан сургалтын хөтөлбөр боловсруулах, блюпринтийн дагуу даалгаврын санг бүрдүүлэн хэрэгжүүлэх, дэмжлэг шаардлагатай суралцагчийн судалгааг гаргасан RDCA загвар ашиглах. Их эзний бодлого Монгол үчигийн үндэсний хөтөлбөр хэрэгжүүлэх. Нийт 12 зах харгын нэгдэл үйл ажиллагаа явуулдаг ба багш бүрийн хөгжил сургалтын стандарт сайжруулах чиглэлээр амжилттай хамтран ажиллаж байна. Жил бүрийн 2-р сарын 2-ны өдрийг сургуулиараа өгүүлсэн Жанжин Сүхбаатарын Мэндэлсэн өдрийг тэмдэглэн суралцагчид болон эцэг эхчүүдэд түүхэн гавьяаг нь алдаршуулан тэмдэглэж өнгөрүүлдэг уламжлалтай.